Статистикийн мэдээллийн санд энэ оны эхний 8 сарын байдлаар 18-аас 20 мянган ажилгүй иргэн бүртгэгджээ. Албан ёсоор бүртгүүлсэн нь энэ бол бүртгүүлж амжаагүй ажилгүй иргэд маш олон бий. Ийм учраас эргэлт цэгийн сайт салбар бүрийн мэрэгжлийн онцлог хүнд хэцүү болоод бахархам сайхан бүхнийг та бүхэндээ ажлын дундуур болон гараан хүргэж эхэллээ. Эргэлт цэгийн мэдээллийн сайт Дорногов аймгийн зорилоо. Бидний удаад тус аймгийн онцгой байдлын газрын гал унтраах аврах 33 дугаар ангийн жолооч Ган-Очирын ажил мэргэжлийн онцлогтой танилцсан юм. Намайг Төвшин Баярын Ган-Очир гэдэг. Би Дорногов аймгийн онцгой байдлын газарт гал унтраах аврах 33 дугаар ангийн гал унтраах автомашины жолооч мэргэжлээр 3 дахь жилдээ ажиллаж байна. Багта би нэг л цэрэг жоохон би цэргийн юм болно гэж би өөртөө хамлаж тангаргалж ирсэн. Миний гэр бүлч тэрийг би 10 жилээр төгсөнгүүтээ мэрэгчлээ сургалт үйлдвэрлэлийн төвд эксгээ батрын оператор мэрэгчээр сурч дүүргэж мөн мэрэгчлэрээ 2 жил бас ажиллаад цэргийн алтан татагтаа одоо өдий зэрэгтэй ингээд өнөөж явж байна. Би 2015-аас 2016 он цэргийн албан татагдж 032 буюу хөндөт аруудын тусгаар хотод дэд төрөлт цолтой албан хаасан. Би албан хаах хугацаанд Орсын холбооны улсад зохион байгуулагдсан Спасская башня олон улсын цэргийн хөгжимчт болон цэргийн хөндөт аруулын фестивал үзүүлэх тоглолтоор оролцож үзүүлбэр үзүүлж байсан. Тэр үе минь над одоо хамгийн их дурсамжтай, миний амьдралын хамгийн нандин өчөө. Өдгөө 52 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж буй тус байгууллага нь гал төмөр унтраах аврах анги, эрен хайх аврах бүлэг зэрэг нийт 7 салбартайгаар аймгийн төв болон 14 суманд үйл ажиллагаа явуулж байна. Миний мэрэгжил бол хүнийг аварч хамгаалсан тийм ариун үйлстэй алба болохоор би энэ алба зорин орсон. Миний сэтгэл зүрхийн байгууллаганд зүтгэж Монгол улсын төлөө тангараг өргөж ард дотныхоо төлөө гэсэн сэтгэл зүрхтэй байдаг болохоор над хүндрэлтэй санагддгүй огт. Энэ мэргэжлийн сайхан бол ард дотныхоо амь нас эд хөрөнгийг улс их орныхоо байгаль дэлхийг хамгаалах хамгийн бахархам зүйл гэж би дотроо боддог. Тэр тутмын дасгал сургууль гээд ээжийн гарах болгондоо бид төр хийдэг. Одоо тархалт сургуулаа бүгдийг хийж ажлынхаа бэлтгэл бэлэн байдлыг хангаж би болон сэтгэл зүйн бэлтгэж байдгаа. Үнэхээр би ядарч байгаа гэж өөрийгөө боддог юм аа. Би өөрөө тангараг үргэсэн би энэ албанд зүтгэе гэсэн тийм хүсэл эрмэлз над байдаг болохоор би нэг шантарч ядардаг бай. Алтан Москвагийн улаан талбайд эх орныхон талбайг намруулж явсан тэрбэр ард иргэдийн амин нас эд хөрөнгийг хамгаалах ариун үйлс учир би зөрин энэ ажилд орсон хэмээн бахархал дүүрэн ярьж байлаа. Айл болох түргэн шуурга хүрлцээ очиж одоо ард иргэдийнхээ амин нас эд хөрөнгийг хамгаалахын юмсан гэсэн сэтгэл зүйтэй байна. Энэ ангийн хашаагаар орж ирэхээс ахгуулаад тийм мэдрэмжтэй ажил үргөө гүйцэтгэдэг. Би анх ороод одоо энэ манай ар шанд гэдэг дээ. Ар шантад гэр шатж яах гэсэн дуудлаар очиод тэр хамгийн би тэгтээ босоо ахт нь очив. Монгол иргэ бас босоо ахт нь очив тохиолдол ховрол өгд юм билээ. Би тэгэл фитөгд аваад өөртөө бахархаж баярлалаа. Тэр үед одоо манай ээлжийн бүрэлдэхүүн 2 эмэгтэй 1 эрэгтэй үний амь насыг аварч хамгаалсан баха. Эх
Эрдэмт хүний ам аврах сайхан мэдрэмжийг үгээр илэрхийлэх боломжгүй хэмэх Ган-Очир төр түмнийхээ төлөө өргөсөн дангартаа үнэнчээр зүтгэж буй нь энэ юм. Онцгой байдлын салбарт ажиллаж буй нийт бий бүрэлдэхүнд халуун талархал илэрхийлье.